Бэгзийн явах болон Тэхийн зогсоол. Миний хайрт эцэг нэр данчин Бэгз таны гэгээн дурсгалд зориулав. Тэр жилийн тэр нэгэн өвлийн үнтэйг яана. Тэхийн зогсоол гэдэг тэр оргилын өндрийг яана. Хүрэн уулсын буйд мухарт хүүш нэртэй хүрхэд холж өвөлжөхөд нөмөр хөх бууцтай хүрэн уулсыг халуун намраар аав минь зорив. Хүүшийн өвөлжөөнд гурван гэрээр айл өвөлжөв, өвөлжөөг хүрээлсэн уулсын оргил бүгд өндөр, өндрийн дундаас тэхийн зогсоол бүрч өндөр. Өвөлжөөнд буугаад аав хэсэг зуур ан хийв, өвөлд бэлдээд айлууд хэсэг зуур ажил хийв. Үнэтэй жилийн тэр нэгэн өвлийн дулаахныг хэлэх үү, өвс цас тэгшхэн ууланд өвөлжихийн тухтайг хэлэх үү? Говийн ууланд жам ёсоороо хавар ирэв, гол бараадаж гурван гэрээрээ нүүх болов. Нэгэн өглөө аав минь намайгаан гаднаас дуудав, нэг нүдний сундаг дурангаа гарт бариулав. Тэхийн зогсоол дээр юу байна вэ? Сайн хар гэв. Тэгж хэлснийхээ жаахан хойно санаа алдав. Зөөр нь гурвалжин, үйл нь шүргэх, оргил харагдав, үүрээ манан өндөрт эргэх, бүргэд харагдав. Дэргэдэх оргил нь элээд авахаар ойрхон байв, дээрх тэнгэр нь нүдэнд торохоор үүлгүй байв. Тэхийн зогсоол дээр хараагаа тогтоо гэж аав минь хэлэв. Тэрүүн дээр нэг амьтан би олдоо гэж ахин хэлэв. Өвөлжин харагдаж нүдэнд тассан оргил үзэгдэв, орой дээр нь эврэн сэрээсэн янгар харагдав. Хангайн сайхан амьтныг үзээд би баясав. Харлаг тэгш зогсож байна гээд бараг хашгирав. Аав минь дуугүй тамхиа сорсоор гэртээ оров. Айлын хүмүүс янгарын сургаар манайд цуглав. Цайгаа ч уухгүй аав минь тэгээд хэсэг суув, цаанаа л гунигтай хоолой засаад ингэж ярив. Мөнгөн оройт уулсын хишгийг их хүртлээ. Мөнхийн зогсоолдоо зогссон янгирыг анх үзлээ. Ямаан үсэнд ноднин байсан тех мөн байна. Яах аргагүй зогсоолдоо зогссон тех мөн байна. Төрсний эцэст үхнэ гэдэг амьтны ёсоо, төрсөн нутгаа орхино гэдэг амаргүй даваа. Янгар хөтлөхөөрөө эврээ даахаа больдог юм гинлээ. Янгарын сүрхээ гүйцэж чадхаан байдаг юм гинлээ. Эхээс төрсөн ууландаа эргэж нэг эрдэг юм гинлээ. Эхээс унсан газраа олж нэг хэвтдэг юм гинлээ. Насныхаа эцэст оргил ууд мацаж гардаг юм гинлээ. Нартад түүнийг нь тэхийн зогсоол гэж нэрлэдэг юм гинлээ. Өндөр оргил дээр олон хоног зогсдог юм гинлээ. Өнгөрүүлсэн амьдралаа эргэж нэг хардаг юм гинлээ. Умдалдаг ариухан усаа үзэж нэг баярладаг юм гинлээ. Идээлдэг сайхан бэлчээрэн харж нэг баясдаг юм гинлээ. Ижил олон сүргээ эцсийн удаа үздэг юм гинлээ. Их болсон нутгаа сүүлчийн удаа хардаг юм гинлээ. Өндөр оргилоос эврэн дийлээд хальдаг юм гинлээ. Өнгөт орчлонгоос нэгэн тэгээд дутдаг юм гинлээ. Аавын яриаг хүн бүхэн дуугүй чагнав, айлын эмээ янгирыг өрөвдөн нулимс унагав. Тэрнээс хойш аав минь нэг л зовиуртай болов, тэр өвөлжөөнөөс хэсэгтэй нэг л нүүхээ байв. Гурван гэрийн хонины ээлж дороо эргэнэ. Гурван хоногт манай ээлж эргээд ирнэ. Өндөр өөд хоноо бүү бэлчээ гэж аав минь захин өглөө болгон л гаднаа сууж оргил дурандна. Хүүшийн өвөлжөөнд чандмалж буусан гурван айл хүмүүсийн харааг өөртөө татсан гурвалжин оргил. Цэнхэр тэнгэрт эврэн сэрийсэн харлаг тех чанх дээр нь өдөржин эргэсэн хүрэн бүргэд. Ийм л зураг олон хоногоор аавд минь харагдав. Энэ л зураг олон хоногоор өвөлжөөнд суулгав. Нэгэн өглөө оргилыг дурандаад аав орж ирэв. Нэг харахнаа баяртай мишээгээд цайгаан ууж суув. Яг л ёсоороо хальжтэй хөөрхий гэж аав минь ярив. Яамаа яамаа хөөрхий минь гэж ижи өрөвдөв. Маргааш өглөө нь гурван гэр маань эрт ачаалав. Манарсан бууцнаас хүн мал маань зэрэг хөдлөв. Тэхийн зогсоол оргилыг аав минь нэг эргэж харав. Төрсөн нутаг минь гэж эцэг минь нэг өөртөө хэлэв. Тэр жилийн тэр нэгэн өвлийн уртыг яана. Тэхийн зогсоол гэдэг тэр оргилын өндрийг яана. Хүүхдийн контент YouTube суваг уншиж бэлтгэв 2026 оны 1-р сар.